Сайн байцгаана уу? Баян-Өлгийн аймгаас код бичигтийн хөтөлбөрт оролцож байгаа Номин-Эрдэнэ байна. Өнгөрсөн 2 сарын хугацаанд код бичих анхан шатны суурь мэдлэгийн хичээлүүд болох алгоритм, Java болон вебийн хичээлийг хуваалцсан байгаа. Өнгөрсөн 2 сарын хугацаанд 21 аймаг 9 дүүргийн нийт 30 хүүхэдтэй хамт суралцаж өөрийгөө хөгжүүлсэн. Тэгээд уг хөтөлбөрийнхөө хүрээнд өөрсдийн гэсэн төслүүдээр ажилласан нь бидний хувьд маш их тийм туршлага болсон. Хөтөлбөр маань нийт 2 сарын хугацаанд үргэлжилсэн ба энэ хугацаанд бид нар Монгол Улсын их сургуулийн багш нараар хичээл заалгасан. Тэгээд <clears throat> вакуумжуулсан сургалт гэдэг утгаараа илүү үр дүнтэй өнгөрсөн байх гэж бодож байна. Хөтөлбөрийн маань үр дүнгийн хувьд гэх юм бол охид болгон анхан шатны програмчлалын мэдлэгээ илүү тийм гүнзгийрүүлж суурь мэдлэг чадвараа илүү хөгжүүлсэн. А түүнчлэн код бичиж сурсаар бидний логик сэтгэлгээ болон асуудлыг шийдэх чадвар маань илүү их хөгжсөн гэж бодож байна. Тэгээд цаашдаа ч гэсэн энэхүү чиглэл дээрээ илүү их сурч мэдсэн зүйлээ ашиглан нийгэмдээ хэрэгтэй зүйлс хувь нэмрээ оруулах болно гэж бодож байна. Баярлалаа.